Арай мэндэргээ үзэгчтэй. Seven News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараар та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч Инхвэр миний бие. Мөн оюун төгс миний бие ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр Seven Hub болонгаар эхлэх болно. Өнөөдрийн Seven Hub болонгаар Jennifer Lopez Casper хоёрын үдшийн болцоо. Jolie Pittner хүүхдүүдийнхээ зургийг зарав. Jason Segel Michelle хоёрын дурлалын романс. David Beckham Ellie сэтгүүл. Харин Лос Анжелес ажиллаж байгаа манай папараццуудын дунд Холливуудын одууд нэг дор. Жүжигчин Адам Sandler. Эдгээр мэдээллийг өнөөдрийн Seven Hub болонгаас хүлээн авч үзээрэй. Мэдэн дээргийн тавтаа морилно Seven Hub эхэлж байна. Дэлхийн нийтийн урлаг соёлын одуудын хувь амьдралын сонин сахнаас өргөдөг Seven Hub-ийн өнөөдрийн эхний мэдээллээр дуучин Jennifer Lopez болон түүний залуухан амраг Casper Smart нарын үдшийн болцоо гэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн үү. Jennifer Lopez өөрийн бүжигчин болох дэгжин залуу Casper Smart-тай салахгүй хамт явах боллоо. Хосууд өчигдөр Las Vegas-ийн Bellagio зочид буудлын Hyde Night Club J-Lo-гийн шинэхэн төв болох Going-ийн дуугаа дуулж хамтдаа үдшийг зугаатай өнгөрүүлсэн байна. 42 настай суперод уртгөлөө гайхуулан цагаан өнгийн алтлаг хэдэ богондашин цаар гойсон байна. Мөн алтлаг өнгийн төвлийг шигтгэдэ зөнгөтэй хослуулан барьсан энгийн хэрнээ тунч дончтой харагдаж байсан гэн. Тэрээр 25 настай залуухан найз залуутайгаар шөнийн 3 цаг хүртэл бүжгэлжээ. Хуучин нөхөр Mark Anthony-гаас салснаас бараг эхний удаа олон нийтийн өмнө өөр залуутай харагдаж байгаа нь инэлээ. Сасуу хосууд одоо хамтдаа Latin American QB reality show-нд хамтран ажиллаж байгаа бөгөөд тэд хоорондоо энгийн харилцаатай байгааг нь. American Idol-ийн шүүгч маань одоо чөлөө цагаа Casper-тай байнга хамт өнгөрөөж байгаа бөгөөд J-Lo түүний хамгийн анхны алдартай найз бүсгүй болоод байгааг нь. Casper октоос зайгаа барьдаг бөгөөд ямар ч охин гэртээ дагуулж очиж байгаагүй гин. Холливуудын алдартай хосууд болох Angelina Jolie болон Brad Pitt нар хүүхдүүдийнхээ зургийг People сэтгүүл заржээ гэсэн мэдээлэлээр Seven Hub үргэлжилж байна. Ноён хадагтай Смит кинонд 2005 онд хамтран тогсноос хойш Angelina Jolie, Brad Pitt нар хамтын амьдралаа шуурхай зохиосон гэдгийг бид бүхэн мэднэ. Brad Pitt Angelina Jolie-гийн үрчилж авсан өхөө Maddox болон бусад хүүхдүүдийнхээ хамтаар Ethiopia аялсан билээ. Тэд хүүхдүүдийнхээ болон аяллахаа зургуудыг People сэтгүүл болон Hello зэрэг сэтгүүлүүдэд 3.5-аас 4.1 сая $аар худалдаасан сурагтай байна. Гайхалтай хосуудын охид одоо 6-наас хүрч байгаа бөгөөд зургаа худалдаасан мөнгөө Африкийн үнчин ядуу хүүхдүүдэд хандуулна гэн. Jolie, Brad нарын хүүхдүүд олон баггүй танигдж эхрүүд болон хүү нараа нэлээд загварлаг хувцалдаг болоод байгаа гэн. Jolie охиныхоо тухай Luke сэтгүүлд ярихдаа намайг урчилж явахад миний охин үндэснээсээ гадуурхагдсан байсан. Гэхдээ би түүндээ маш их хайртай. Тэр маань Bradтай маш адилхан. Шаргал үстэй цэнхэр нүдтэй хэмээжээ. Тэд одоо 6 хүүхэдтэй бөгөөд Brad радиоонлол өгсөн ярилцлагада би хүүхдүүдэд хайртай. Гэхдээ 6 бол бараг нэг бүлэг л гэсэн үг. Тиймээс бид магадгүй дахиж хүүхэдтэй болохгүй байх. Jolie бол гайхалтай эмэгтэй. Би хүүхдүүдтэйгээ болон түүнтэйгээ байхад үнэхээр аз жаргалтай байдаг хэмээн гэр бүлийнхний тухай ярьдаг байна. Jason Segel Michelle Williams-ийн охинтой харилцаагаа сайжруулахын тулд нэлээд хичээж байгаа сурагтай. Хоёрод хайрандаа шатаж маш халуухан байгааг нь. Гэвч Michelle-ийн хуучин нөхрийн охин болох 6 настай охин Matilda-тай Jason Segel уулзрахад нэлээд хүнд байгаа бололтой гин. Тэрээр хэлэхдээ Matilda-гийн шалгуурыг давах нь надад маш чухал хэмээсэн байна. Түүнийг их зүтгэл гаргаж байгаа хэмээн National Enquirer сэтгүүлийн их сурвалж мэдэгджээ. Jason ирээдүйд Michelle Matilda хоёулантай хамтдаа байх хүсэлтэй байгаач Michelle охиныхоо тал дээрх санаа зовж байгааг нь. Их сурвалжийн мэдээлж байгаагаар Michelle Jason-д их хайртай. Гэхдээ тэр охиныхоо амьдралд хэн нэгнийг оруулахгүй байх тал дээр их зүйлийг бодож байгаа хэмээсэн байна. Jason сайхан гар утасныхаа дэлгэцэн дээр Michelle-ийн зургийг би чамд хайртай гэсэн үгийн хамт тавьсан байсан хэмээн папараццууд мөн мэдээлсэн байна. Алдарт хөлбөмбөгч David Beckham эмэгтэйчүүдийн Elle сэтгүүлийн нүүрэнд анх удаага эрэгтэй cover болон орох гэж байгаа тухай мэдээлэл эртнээс гарч байсан мөлий. Тэгвэл энэ мэдээлэл ямар тааж батлагдж David Beckham Elle сэтгүүлийн cover болохоор болсон бололтой. Энэ мэдээлэлээр Hub болон үргэлжилж байна.
Дэвид Бекхэмээр нүрийг чимсэн өндөр зэрэглэн загварын сэтгүүл худалдааны самбаруудыг хараад хинч гайхгүй бизээ. 37 настай тоолж барамгүй олон шивэстэй суперод Элли сэтгүүлийн анхны эрэгтэй ковродоор шалгарсан байна. Тэрээр ингийн футбол гүмсэн ба стилдээ үснийхээ дээгүүр нэг гараа зөрүүлэн зураг авахулжээ. Харин өөрийн зурган дээр усан бассейны өмнө норсон джинстэй хагас нүцгэн булчилдаг бие гайхуулан авахулсан байна. Одоо 4 хүүхдийн ав Элли Galaxy-гийн тоглогч тэрээр Элли сэтгүүлийн нүүр царай болох саналыг татгалзалгүй хүлээн авсан бөгөөд Эллигийн гүйцэтгэх захирал Lorraine Candy түүний талаар хэлэхдээ Дэвид Бекхэм бол үндэсний баатар. Түүнийг манай сэтгүүлийн нүүр царай болж байгаад баяртай байна. Түүнийг хүмүүс манай сэтгүүлийн нүүрэн гардаг эмэгтэй одуудын адилаар хүндэтгэнэ гэж би бодож байна. Ямар ч байсан дэлхийн хамгийн сайхан эрэгтэй зураг сэтгүүлийн нүүрэнд байхад хинч дургуутсахгүй хэмээн мэдэгдэжээ. Түүний зураг авалтын талаар сэтгүүл гаргахаас өмнө л олон хүмүүс сонирхож хүлээлттэй байсан бөгөөд зураг авалтын үеэр видео бичлэгч олонний анхаарлыг нь татаж байгааг нь. Тэрээр загварлаг хувцалтгаараа алдартайч бас заримдаа ойдолчдын алдаанаас болж хүмжилд өртдөг нэгэн. Тэрээр нэг удаа мэдэгдэлтэй. Виктория бит хоёр нэг удаа хар сайхан хослол хамтдаа өмссөн юм. Тэгээд би түүнтэй харахад тэр яг над шиг харагдаж байсан. Би тэр үед юу бодож байсан юм болоо? Гэхдээ би одоо тэр үеийг бодоход хамтдаа инээдэг. Тэм хувцс өмсөндөө өөрөө ч итгэдэггүй юм хэмээн хэлсэн байна. Түүнийг энэ хувцснаас болж British Gentleman гэж хожилсан бөгөөд тэрээр түүнийг тайлбарлахдаа би хоцрогдсон стилээр хувцснаа мэдсэн. Миний бодлоор жинхэнэ British Gentleman бол хослол зангаатай байх ёстой хэмээн хошгинжээ. Түүний зурагтай Элли сэтгүүл 5 дугаар сарын 30-наас буюу өчигдрөөс худалдаалагдаж эхэлсэн байна. Өнөөдрийн 7 Happy мэдээллүүдийг үзэгч та бүхэн түргэж байна. Манай Лос Анжелес дэх залуучууд, Бат Эрдэнэ дэргүүтэй залуучууд маань өнөөдөр ямар сонирхолтой мэдээллүүдийг явуулсан бэ? Өнөөдөр Лос Анжелес хотоос илгээсэн мэдээллүүд бол ээлжид мэдээллүүд бол мөн л одоо 2 төрлийн дүрс байгаа, папарацци дүрс байгаа. Гэхдээ нэг нь бол маш олон хүмүүсээ багтаасан одуудын цогцолролт байсан. Тэгээд энэ мэдээллүүд сонирхолтой байх гэж бодож байна. Үргэлжлүүлэн бүгдээ Happy Hollywood-ийг хүлээн авчизээ. Монголын анхны бөгөөд цорын ганц entertainment мэдээллийн хөтөлбөр 7 News одоо дэлхийн entertainment-ийн төв Лос Анжелесаас папарацци мэдээг өөрийн сурвалжлах группээр шуурхаад амжуулна. Santa Monica эргээс оддын зусан Малибугаас Downtown LA Entertainment single-х Status Center, Nokia театр, Kodak театруудаас папарацци бод сурвалжлах биш. Мөн баячуудын эзэн Beverly Hills 7 Happy залуус папарацци сурвалжлах хүргэнэ. Тийм ээ, мэдээж Hollywood. Улаанбаатараас Оюун төгс Пүрвсүрэн энэ хоёр зовсонд орж Лос Анжелесаас Steve Roberts Бат Эрдэнэ оюун дээр Happy Hollywood-ийг дэмжигч DHL. Мэдэн дээргэн тавтай морил Happy Hollywood эхэлж байна. Лос Анжелес хотоос илгээсэн ээлжид мэдээллүүдийг үзэгч та бүхэн төрөхөд бэлэн боллоо. Эхний папарацци дүрсээр би маш олон одуудыг нэг дор бичсэнгээ түрүүнд дурдсанчлан энэ мэдээллийг би үзэгчдэд хүргэе гэж бодож байна. Энд бол маш олон одууд байгаа. Тэгээд одоогоор нэрийг нь дуртаад яг уу ямар ч тач хинхэн хүртсэнийг манай Бат Эрдэнэ бас дуртаад өнгөрсөн байлээ. Ингээд бүгдээрээ үргэлжлүүлэн Happy Hollywood-ийн эхний папараццийг хүлээн авч үзье. За жижигхэн Colin Farrell гараад ирлээ. Лос Анжелес ажиллаж байгаа манай залуус одуудын цугларалтыг дурджээ. Энд Hollywood-ийн төдийгүй хөгжмийн ертөнцийн одууд нэгэн дор цуглаж нэг шүнийг наргин өнгөрүүлсэн байна. Энд алдартай жүжигчин Morgan Freeman, жүжигчин Jason Statham, Colin Farrell, Andrew Garfield болон рэпер Puff Daddy нар хүрэлцэн ирснийг дурдсан байна. Энэ өдөр бороотой байсан учраас одуудын царай тэмчдод харагдахгүй байсан ч зүсэнд харин танигдж байлаа. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн Лос Анжелес хотоос илгээсэн уг папарацциг үргэлжлүүлэн хүлээн авч үзсэн үү? За жижигхэн Colin Farrell гараад ирлээ. Наас скутиг явж байгаа харагдаж байна. За одоо нэлээд ширүүн бороо жоохон харагдахгүй байна. За миний барьж байгаа одоо Nikon аппаратмент дэвтэрчихгүй бол одоо та бүхэндээ энэ оддуудыг бол их үзүүлнэ. And on the way out. За өнөөдөр бол энд одоо олон оддын цуглаан болно. За Jason Statham гараад ирлээ үзэгчтэй. Энэ бол миний шүтдэг жүжигчин байгаа. Okay, Adrian, give me your cap because you're going to have a Sharpie as good as mine.
It's gone. Give me a Sharpie. За энэ хүүг одоо хийм болоо би сайн танихгүй байна. За өөрчлөлттэй энэ хүүхний хүмүүсээ Jennifer гэж дуудаж байна. Би сайн танихгүй байна. Seven News-ийн маань одоо та бүхэн тайлбарч өгөх байхаа гэж бодож байна. Have a good night, Jennifer. I like your dress. Thank you. Morgan, you sign in the rain. За өстө таньдаг хүн гараад ирлээ. Энэ бол жүжигчин Morgan байна. За өнөөдөр бид нэрсэн мэдээллийн дагуу энд бол оддуудын парти болж байгаа юм байна. За энэ нөгөө хүн азтай тоглодог жүжигчин Andrew маань юм шиг байна. Kelly, you almost had a car accident right there. That was crazy. За бид бүхэн дуучин Prophet-ийг харж байна. Энэ хар бие хамгаалцтай хамт явж байна. Make it rain, make it rain. За бид бүхэн одоо яг одоо Hollywood стрит байна. Prophet-тэй хамт. Lawrence Bender. Lawrence Bender, Lawrence Bender. Лос Анжелес хотоос илгээсэн ээлжид ихний мэдээллийг үзэгч та бүхэн төрүүлээ. Үнэхээр сонирхолтой сайхан папарац боллоо. Лавл миний тэмдгээс Morgan тий яхарахгүй Hollywood-ын алдартай жүжигчдийн нэг. Үнэхээр сайхан олон кинонд тоглодгийг би бас олон сайхан кинонуудын санаж байна. Харин бас нөгөө Spider-Man тоглодог залуу бас харагдлаа тийм ээ. Тий. Бусдын бас сайн танихгүй хүмүүс зөндөө байлаа. Тий. Энд бол зөвхөн жүжигчд гэлтгүү бас дуучид хүртэл явж байсан, Puff Daddy явж байсан. Бидгээ бас завсран тэмдэглээд авсан л да. Morgan-аас гаднаас Puff Daddy мөн Andrew буюу одоо нэг Spider-Man киноны жүжигчин тийм ээ. За тэгээд өөр Бат Эрдэнэ бас одоо энэ жүжигчнийг би танихгүй байна, тайлбарлаж өгөх байхаа. Манай Seven News-ийг тайлбарлах байх гэд орхисон байсан. Энэ бол жүжигчин Jessica байсан л да. Jessica бол X-Men кинонд нэг цэнхэр хүүхний дүрээр илүү үзэгчд сайн таних байх, цэнхэр хүүхэн болж хувирдаг хүн жүжигчний дүрээр сайн таних хаа. Тэгээд Colin Farrell болон Transformers 3 кинонд тоглосон загвар өмсгч штэ. Rosie Huntington, тэрний найз залуу Jason Statham нар байлаа. Ингээд маш олон одуудыг нэг дор үзүүлсэн Бат Эрдэнэ бас талархал илэрхийлэх хэрэгтэй байх. Ингээд тарай үзэгчд та бүхэн дараагийн хүнийг танилцуул. Энэ бол дахиад Adam Sandler манай папарас дөрөнд дахиад өрцсөн байна. Adam Sandler манай дөрөнд бас 2 дахь удаа болоо тийм ээ. Бараг 3 баха миний тоцолж байгаагаар тийм 3 байгаа ах тийм. Бат Эрдэнэ бол миний хувьд бол Adam Sandler-ыг ер нь нэлээд шүтгэн болов эсвэл тэгээд таарад чийдгэн болов сайн мэдэхгүй байна. Ямар ч тач Adam Sandler-тэй дахин таарсан байна. Ингээд бүгдрээ Adam Sandler-ыг дурнцсан папарацыг хүлээн авч үзье. За Адам Sandler нөхрүүдийн дөрөв итгэр гарч ирж байна. Жүжигчин Adam Sandler манай папарас дуранд гэр бүлийнхнийхээ хамт дахин өртлөө. Adam Sandler одоо 2 охинтой бөгөөд том охин Sadie 6 настай, бага охин Sunny 4 настай билээ. Холливуудын халамжид эцгүүдийн нэг инэдмийн жүжигчин Adam Sandler-ийн хувь амьдралын тун доктортой тооцогддог бөгөөд эдгээр хүүхдүүдийн жүжигчин Samantha-тайгаа 2003 оноос хойш хамтдаа амьдарч байгаа билээ. Ингээд өргөжлөлөн үзэгчдээ бүхэн Adam Sandler-ыг Лос Анжелест ажиллаж байгаа манай Seven Hub-ын залуусын дурандсан папарацыг хүлээн авч үзнэ үү. За Адам Sandler нөхрүүдийн дөрөв итгэр гарч ирж байна. Бид одоо яг одоогоор Hollywood-ийн гудамжид байна. За энэ машин одоо нэг манай яваад байдаг склад машин байна. Hybrid склад байна үзэгчтэй. Хабн Hollywood-ийг дэмжигч DHL. Үзэгчид та бүхэнд Лос Анжелес хотоос илгээсэн ээлжид мэдээллийг хүргэлээ. Adam Sandler ямар ч байсан манай дуранд 2 дахь удаага болоо тийм ээ. 3 дахь удаага. Тийм байна.
Тэ Адам Сэндлер ер нь бол энэ өдөр бас л ингээ ер нь бол одоо папарацци дүрэнд өртөгтэй ихэвчлэний газраас гараад машиндаа суух хооронд нь папарацци дүрэндээ жамждаг тийм ээ. Энэ өдөр ч гэсэн бас Адам Сэндлерийн хажуунаас нь ингэж дурандлаа. Тэгээд унсан машиныг нас тайлбарлаж авах шиг байсан. Тэгээд машин мэддэг хүмүүснээс ойлгоо таних авсан баха түүний унжсан машиныг тийм ээ. Ингээд өнөөдрийн Лос Анжелес хотоос илгээсэн ээлжид мэдээллүүдийг та бүхэн төрглөө. Манай хөтөлбөр 7 cent булангаар үргэлжилнэ. Манай өнөөдрийн 7 cent булангаар та бүхэн покерын дэлхийн цувралын ялагчийн алтан богоовч бэлэн боллоо. Английн хатан хааны сүүх бэлэн боллоо. Хуурамч брааны эсрэг тэмцэж байна. Эдгээр мэдээллийг манай 7 cent булангаас бүлээн авч сонирхоорой. Мэдэн дээргэн тавтамарлаа. Манай 7 cent булан эхэлж байна. Манай 7 cent булангаар та бүхэнд бизнес дийлэн иргэн тойронд болж байгаа сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Покерын дэлхийн цоврал тэмцээний ялагчийн алтан богооч бэлэн болжээ. Энэ мэдээллээр манай булан эхэлж байна. Хэдийгээр покерын дэлхийн аврах шалруулах тэмцээн байдаггүй ч WSOP буюу покерын дэлхийн цоврал бол энэ төрлийн тоглоомын хамгийн нэр хүндтэй тэмцээн билээ. Жилбэр Лас Вегас хотноо болдог энэ тэмцээн нь 1 сарын турш үргэлжилсэн янз бүрийн бооцоо бүхий 50 төрлийн тэмцээнээс бүрддэг. Энэ тэмцээний ялагч покерын дэлхийн цовралын ялагчийн алтан богоовчны эзэн болдог. Энэ нь тоглогч бүр $10,000 бооцоо тавьсан гол тоглолтын ялагч юм а. Энэ жилийн покерын дэлхийн цовралын ялагчийн алтан богоовч бэлэн болж эзнээ хүлээж байгааг зарлалаа. Энэ богоовчны үнийг зарлаагүй нууцлаж байгаач нийт 35 каратын очир алмазаар чимэглэн 14 каратын 170 грамм алт орсон гэдэг нь ч тодорхой боллоо. Мөн покерын дэлхийн цоврал тэмцээний аваргын мөнгөн шагнал $8 сая байдаг бөгөөд тэмцээний явцад 60 ширхэг өөр богоовчнууд ч эзнээ олдог ажээ. Энэ богоовчийг алдарт уран дархан дизайнер Джеймс Арбешин ургалсан бөгөөд тэрээр мөн покерын хорхойтон Лас Вегаст өөрийн дэлгүүрийн сүлжээ ресторантаа гинэ. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Ирэх 6 дугаар сарын 5-нд Английн хатан хаан 2 дугаар Элизабет хаан ширээнээр залгарсны 60 жилийн ог ёсол төгөл тэмдэглэлээ. Энэ үйл явдалтай холбогдуулсан олон бэлтгэл ажил явагдаж байна. Английн хатан хаан 2 дугаар Элизабетийн хаан ширээнээр залгарсны 60 жил буюу очир алмаасан гэж нэрлээд байгаа он баярын ёслолын арга хэмжээний сүүлчийн бэлтгэл ажлууд явагдаж байна. Хатан хааны сүүх тэрэгч бэлэн боллоо. Энэ сүүх тэргээр хатан хаан эр нөхөр Филипп Хунтайзын хамт хааны гэр бүлийн 50 гаруй гишүүдийг тэргүүлэн Лондон хотын гудмаар 6 сарын 5-ны өдөр явж өнгөрнө. Энэ сүүх тэргийг 1902 онд бүтээсэн бөгөөд 100 гаруй настай энэ сүүх тэргэнд хатан хаан Хунтайз Филиппийн хамт морилж олон нийтэд харагдан өнгөрөх учиртай. Үүний зэрэгцээ энэ хааны гэр бүлийн цуваг дагалдан хамгаалах хааны морин зэргүүд болон автомашинууд ч бэлэн болжээ. Хатан хааны гэр бүлийн цуваа Лондон хотын ариун Павлийн сүмээс Вестминстерийн ордон хүрч тэндээс мөн Букингемийн ордон хүрч олон нийтэд үг хэлж баяр хүргэнэ. Хатан хаан 2 дугаар Элизабет хаан ширээнэ 60 дахь жилээ заларч байгаа нь урт хугацаа бөгөөд өмнө нь хааны ширээнд хатан хаан Виктория 64 жил улс орноо удирдсан түүхтэй гинэ. Хатан хааны морин цэргийн удирдагч хурандаа Тоби Браунын эрхтээ удахгүй болох баяр бол Англи орны хувьд том баяр болох учиртай. Түүхэнд ийм арга хэмжээ олон болж байсан ч тэр үед телевиз байгаагүйгээс олон хүн үзэж чаддаггүй байсан бол одоо энэ ёслолын арга хэмжээг бүх дэлхийд даяараа сонирхох байгаа. Хатан хаан 2 дугаар Элизабет нь хаан ширээнэ 25 настай заларсан бөгөөд энэ хугацаанд Англид 12 ерөнхий сайд, Америкийн нэгдсэн улсад 12 ерөнхийлөгч, 6 Ромын пап солигдоод амжижээ. Энэ ёслолын арга хэмжээ 4 өдөр үргэлжилнэ. Seven cent буланг сонгон үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Люкс брэндүүд хуурамч дуурамл барааны эсрэг Европ даяар дайн зарлаж байгаа тухай мэдээлэлээр манай 7 cent булан үргэлжилж байна.
Францын люкс брэндүүд хуурамч дуураймал барааны эсрэг Европ даяар дайн зарлаад байна. Нэртэй брэндүүдийг дуурайлган хийсэн хуурамч бараа нь асар их ашигладаг бөгөөд дэлхийн хуурамч барааны 85% Азид ногддог гэжээ. Гэсэн хэдий ч ямар нэгэн аргаар Европ руу орж ирдэг ба хамгийн их өртдөг брэндүүд бол Louis Vuitton, Cartier, Chanel гинэ. Францын 75 том компаниуд нэгдэн хуурамч дуураймал бараатай тэмцэх Colbert-ийн хороог хэмээх байгууллага байгуулсан байдаг бөгөөд энэ байгууллагаас 2012 зуны ажиллагаагаа эхлүүлжээ. Францын олон нисбуудаар хуурамч бараанаас сэргийлсэн хулга самбаруудыг зоож хэрв та хуурамч бараатай ирвэл таныг 300 мянган еврогоор торгох 3 жилийн хугацаатай шорон суу хүртэл шийтгэл ногдохыг ч сануулж байна. Хувцас нүдний шил үнэртэн гоо сайхны бараа арьсан эдлэлгээд хуурамчаар үлдсэн бараа улам бүр нэмэгдэж байгаа нь эдгээр хуурамч бараануудын ихэнх нь Азийн зах зээлд ногддог ажээ. Зөвхөн Францад өнгөрсөн жил 103 сая ширхэг хуурамч бараа хураасан нь нийт 1.5 тэрбум долларын өртөгтэй байжээ. Үүнээс гадна интернетээр хуурамч барааг хууль бусаар зарах явдал улам бүр ихтэж байгаагаас төлбөр тооцооны нэр хүнд бүхий MasterCard, Visa, American Express сүлжээнүүд ч хамтран ажиллахаар болж байгаа ажээ. Хуурамч дуураймал бараанаас хэрхэн яаж сэргийлэх вэ? Энэ бол маш амархан ердөөл нэрийн барааны дэлгүүрээр үйлчлүүлэх явдал гинэ. Бидний үлдсэн 7 cent болонг хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар 7 Spy болонгаар эргэж уулзъя.